Монгол улсын урт хугацааны хөгжлийн хөтөлбөр Алсын хараа 2050 бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд Дорнод аймгийн таш балбарсан иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа батлсан нээлттэй таш балбар хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Тус сумын засаг даргын цахимжаар 2024 оны төрийн албан агчдыг дэмжих зорилттой жил болгон зарласантай холбогдуулж нээлттэй таш балбар сум хөтөлбөрийг хэрэгжүүлэх төрийн байгууллагын үйл ажиллагааг сурталчлах өдрөлгийг шатраалтай зохион байгуулж байна. Таш балбар сумын ерөнхий боловсролын сургууль нь иргэд олон нийт эцэг эхчүүд тасраа хамгаалагч нартаа төрийн бодлого шийдвэрийг сурталчлах болон мэрэгчлэлтэй боловсруучныг сургуультай урьж байгаа юм а. За манай сургууль 1940 онд байгуулагдсан Дорнод аймгийн ууган сургуулиудын нэг. За сургуулийнхаа түүхэн амжилтын төвчөөс дурдах юм бол 1960-70 онуудад математикийн багш таш балбарын дашдоржийн шавнар улсын уралдаанд тэргүүн байр. За 1970-80 онд бүдгийн төвсөн цэрин багшийн бэлтгэсэн шавнар нь улсын уралдаанд Мас олимпиадад 13 удаа тэргүүн барьжсэн бид нэрээ бахархал амжилттай байдаг. За сургууль маань 84 дахь жилийн түүхэн хугацаанд олон бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтууд хийгдсэн байдаг. За 1997 онд биеийн тамирын улсын тэргүүний сургууль, 2001 онд хөхөл бүсийн төв сургууль, 2002 онд төр нэгмэд цөхөлтөн Санжаа сөрөнгийн зоригийн нэрэмж сургууль болж өдгөө хүртэл энэ хүнээр овоглож байна. За 2010 онд сургуулийн түүхт 70 жилийнхөө тэмдэглэн өнгөрүүлсэн байгаа. За тэгээд 2009 оноос бага сургуулийн барилга, за дотор байр, спорт залны барилгын зураг төсвийг анх Ахмад Цахирал Цэндэм санаачлан хэрэгжүүлж, сумын төсвийн хөрөнгөөр 2013 онд бага сургуулийн барилга, за улсын төсвийн хөрөнгөөр 16 онд 100 хүүхдийн багтаамжтай дотор байр, спорт залны барилга баригдаж ашиглалтанд орсон өнөөдөр багш сургачдын маань аяат тухтай суралцах таатай орчин бүрдээд ингээд суралцж байгаа. За өнөөдөр энэ хичээлийн жилд бол манайх 630 гаруй суралцагчтай нийт 70 гаруй багш ажилтнтай сургалтын үйл ажиллагааг явуулж байна. Сургалтын таатай орчныг бүрдүүлэхэд анхаарч ажиллан 2023 онд боловсрол шинжилх ухааны яамны захиалгаар эрдэнэт үйлдвэрийн хөрөнгө оруулалтаар бага сургуулийн боловсон ариун цэврийн байгууламжийг барьж ашиглалтанд хүлээж авчээ. Энэ нь бага сургуулийн сурагчдын суралцах таатай орчин нөхцөл бүрдэж байгаа тул эцэг эхчүүд талархалтай байгаа. Таш балбар суманд төрийн байгууллагууд нэгцэн халаалт дулааны шугам сүлжээнд холбогдоод байгаа нь сумын төвийн төрийн байгууллага бүр халаалтын улиралд нүүрс түлээ татах 4-5 галчтай байх гээд олон давхар урсгал зардлуудыг хэмнсэн төдийгүй тэнд ажиллаж, сурч, үйлчлүүлж байгаа иргэд олон нийтэд ч тогтвортой ажиллах, сурах боломжийг бүрдүүлжээ. За 2023 оны 11 сарын 17-ны өдөр манай сум нэгдсэн халаалтанд холбогдсон. Тэгээд энэ нэгдсэн халаалтанд холбогдсоноор бол манай одоо хичээлийн байр, хоёр байр, дотор байр, спорт зал, багш ажилтны байр маань тус тусдаа нам даралтын зуух галгаатай байсан. Ингээд энэ нэгдсэнд холбогдож нэгдүгээр, хоёрдугаар багш ажилтны маань ажлыг хөнгөвчилсэн. За ачаал одоо буурсан ийм үйлчлэгээ болсон. Тэгээд энэ одоо үйлчлэгээний ажилчид маань зөвхөн цэвэрлэгээ үйлчлэгээ орчны аюулгүй байдал анхаарал хандуулж ажиллаж байгаа нь бас сэтгэл хангалуун удирдлах ажлын хувьд л таатай байна. Таш балбар сумын ерөнхий боловсролын сургууль нь хуучин дотор байрныхаа байрлагыг 2016 оноос хойш багш ажилчдын амьдрах байр болгон ашиглаж байна. Харин энэ жилээс сумын нэгдсэн халаалтын шугамд холбогдож дотор шугам сүлжээгийн сумын төсвийн 40 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар бүрэн шинчилж сургуулийн багш ажилчид дулаан тохлог байранд амьдрах болсон. 2024 оны төсөвт дээрх байрлагынхаа гадна басаад дээвэр засварын ажлыг хийх хөрөнгө санхүүг шийдвүлэхээр төлөвлөд байна. Шин дотор байр баригдаж, за хуучин дотор байраа засварлан багш ажилтны байр болгон тохижуулаад одоо өнөөдрийн одоо байдал хүртэл ажиллаж байна. За ингээд энэ байшинд маань нийт 16 өрөөтэй. За 14 одоо өрөөнд нь багш ажилтан төрийн албан хаагчд амьдарч байгаа. За засаг даргын тамийн газрын бас 3 ажилтан байгаа. Цэцэрлэгийн нэг багш гэр бүлэрээ бас амьдарч байгаа. За бусад нь бол манай сургуулийн багш ажилтан амьдарч байна. За энэ байшин барилгын маань одоо давуу тал нь багш нар маань одоо галгаа гэртэ оч гал төлнө гэхгүй тий. За тог цахилгаан одоо бүрэн холбогдсон. За ойрхон нэгдүгээр ойрхон бас ингээд ажилдаа очиж ирэхэд гэр ойрхон тий.
Тийм болохоор бас эндээ байх дуртай. Даш Балбар сумын ерөнхий боловсролын сургуулийн баг сургууль нь 300 гаруй суралцагч, 10 багш, 3 ажилтнтайгаар ажиллаж байна. 180 хүүхдийн багтаамжтай баг сургуулийн барилга 2013 онд шинээр баригдаж ашиглалтанд орсон. Сургалтын маань тохилог орчин сумын орон нутгийн төсвөөс хэсэгчилсэн засварыг бол энэ онд хийсэн байгаа. За мөн эцэгчүүдийнхээ дэмжлэгээр сургалтын орчин тохижуулах шинэлэг сүүлийн үеийн одоо самбар, цахим одоо хичээл хийхтэй холбоотой 55 инчийн зурагтыг бас бүх ангидаа иж үрнээр нь авч тавьсан байгаа. За ингээд баг боловсролд нийтээ 3 одоо төслийг сүүлийн жилдүүдэд хэрэгжүүлсэн байна. Сургуультаа бол 5-8 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг амжилттай одоо оруулсан байна. Энэ төслүүд хэрэгжснээр суралцагчид маань хичээл сургалтын үйл ажиллагаа сонирхолтой цахим хэлбрээр зохион байгуулах, мөн сэтгэн бодох, ярих чадвараа одоо хөгжүүлэх юм одоо төслүүдийг баг сургууль дээр авч хэрэгжүүлсэн байна. Аймгийн засаг даргын санаачлагаар хэрэгжиж байгаа багангийн багшийн нийгмийн асуудлыг шийдвэрлэх тэдний ажлын онцлогийг дэмжих зорилготой би багш болцолт уралдааныг жил бүр зарлан явуулж аймгийн багангийн багш нар маш идэвхтэй оролцож өөрсдийн заах арга зүй ур чадвараа нэмэгдүүлэн сайн туршлагаасаа хуваалцсан суралцдаг болсон. Даш Балбар сумын ерөнхий боловсролын сургуулийн багангийн 2 багш энэхүү болцолт уралдаанд оролцож байгаа юм байна. Тус сургуулийн багангийн багш Борхүүхэн сумынхаа сургуульд 20-р жилдээ ажиллаж байгаа тэргүүний шилдэг багш нарын нэг юм а. Энэ ажиллах хугацаанд 5 удаа 1-р ангийн ангийг даан авч ажилласан. Багангийн багш мэргэжлийг сонгон ажиллах хугацаанд баг ангийн багш мэргэжлэрээ бахархах, шавиараа бахархах, бахархах сэтгэл төрж ажиллаж байгаа. Ингээд энэ хугацаанд аймгийн засаг даргын захирамжаар багангийн багшийг дэмжих төсөл хэрэгжин эхэлсэн. Энэ уралдаанд оролцож байгаадаа бас баяртай байна. Энэ уралдаан маань оюутан залуучуудыг багангийн багш мэргэжлэр суралцах, сонгох, багангийн багшийн нийгмийн асуудлыг дэмжих ийм хөтөлбөр хэрэгжиж байгаад бас бахархаж байна. За, багангийн багшийг дэмжих төсөл хөтөлбөр нь 3 үе шаттай. Эхний үе шат нь бол танилцуулга, 2 дахь үе шат нь дотроо 5 үе шаттай. Ингээд энэхүү үе шат дотроо багангийн багш эцэг эхтэйгээ ажиллах, ангитай хэрхэн ажиллах вэ гэсэн чиглэлүүдээр зохион байгуулагдаад явж байна. За, уг уралдаанд оролцсоноороо өөрийнхөө болон мэргэжлийн чиглэлээрээ олон талд үйл ажиллагааг зохион байгуулж өөрийгөө бас сорьж ингээд ангитай ажиллах, эцэг эхтэй ажиллах болон өөрийгөө хөгжүүлэх олон талт үйл ажиллагааг зохион байгуулж ингэж явж байна. Ингээд энэхүү уралдаанд бол амжилт гарах байхаа л гэж бодож байна. Даш Балбар сумын ерөнхий боловсролын сургууль нь 2016 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 100 хүүхдийн багтаамжтай дотор байртай болсон. Уг дотор байранд өнөөдрийн байдлаар 120 гаруй хүүхдүүд амьдарч сурч байна. Хөдөөгийн малчтын хувьд сургуулийн насны хүүхдүүдэд боловсролтой болгох, сургуульд сурахад хамгийн тэргүүний тулгамцсан асуудал нь сумын төвд амьдрах орон байр яригддаг. Даш Балбар сумын хөдөөгийн малчтын хувьд хүүхдүүдэд сургуульд сурахад санаа зовх зүйлгүй гэж хэлж болохоор ажээ. Учир нь 120 гаруй хүүхэд сургуулийнхаа дотор байранд тухлаг сайхан амьдарч сурч боловсрох таатай нөхцөл боломжоор бүрэн хангагджээ. Манай дотор байрны 120 хүүхдээ 120 хүүхдийн 62 нь эрэгтэй сурагч байгаа. Эрэгтэй сурагчийн 62 сурагчийн 8 нь ахлах ангийн сурагч, бусад нь дунд ангийн, бага ангийн сурагч байгаа. Тэгээд манай дотор байрны давуу тал гэвэл дотроо халуун устай усан дорн, тэгээд дотроо нойлтой цэвэр устай
тийм байгаа. Би 16 оноос хойш дотор байранд байсан. Тэгээд 5 дугаар ангиас хойш байсан. Тэгээд 5 дугаар ангида 2 1 дүүгийн хамт тань байранд анх орж исэн. Хижаа баг хөдөөгөө. Тэгээд анх байрны амьдрал үзчихсэн. Тэгээд сурч хүмүүжгэд таатай орчин тий. Тэгээд ер нь бол гадаа гарч төлөө төлөхгүй тэгээд ер нь байнгын байранд хичээл нөмөө хийгээл байхад ер нь бол таатай орчин бүрдсэн гэж. А манай дотор байранд маань болохоор 120 хүүхдээс нийт 58 хүүхэд нь болохоор охид байдаг юм аа. За тэгээд бичгэд болохоор дотор байрандаа одоо хүүхдүүдээ хөгжүүлэхэд чиглэсэн тодорхой үйл ажиллагаануудыг 7 хоног болгон хийдэг. За тэр үйл ажиллагаанд маань болохоор 7 хоногийн нэг өдрийг нь болохоор спортын цаг, дараачихын өдрийг болохоор сургуулийн удирдлагууд маань ирж одоо сургуульд хүмүүжлийн ажил хийдэг. Мөн ямар баяр төслүүд баяр төлөв ажиллагаануудыг тохиолдуулан тэмцээн уралдааныг зохион байгуулж хүүхдүүдийнхээ хөгжүүлэхэд илүү их одоо анхаарч ажилладаг. За тэгээд битгэд болохоор тасгууд манд бүгдээрээ ширээтэй тасагтай хүүхдүүд манд хичээлийг хийж болох боломжтойгоос гадна дод давхурт сургалт хүмүүжлийн танхим гэж байгаа. За тэр танхимд ороод битгэд хичээл хийж болно. Тэр танхимд манд болохоор интернет сүлжээ тавигдсан. Та интернет доор одоо сургууль хүмүүжлийнхээ танхимдаа очоод хичээлээ хийхдээ битгэд бол цахим одоо цахимаар бүх хичээлээ үзээд одоо тэндээсээ тэмдэглэлээ хөтлөөд мэдгүй байгаа хичээлээ дахин ингээд сургууль дээр ойлгоогүй бол интернетээр ороод үзэх юм боломжтой болсон байгаа. Одоо хөдөө орон нутагт хэдий ч гэсэн битгэдэд бол сурах орчин бол маш одоо ихээр бүрлдсэн гэж миний хувьд өөрөө үздэг. Битгэд дотроо одоо бүх зүйл нь шийдэгцэн бэлэн тагооч нараараа хоолоо бэлтгүүлээд иддэг. Тэгээ маш дулаан тогтой орчинд амьдэрдэгээрээ одоо бусад хүмүүсийг бодвол давуу талтай гэж үзэж байгаа. Тав тогтой орчинд амьдрах сурч боловсрох боломж нөхцлөөр хангагдсан уг дотор байрны боловсон ариун цэврийн байгууламжтай буюу дотроо халуун усанд орох мөн хувцас авах угаалгын өрөөтэй. Сургалтын өрөө нь өндөр хурдны интернеттэй байрны хүүхдүүд улсын болон олон улсын боловсролын орчин цагийн мэдээлэл мэдлэгээс хоцрохгүй байх цахимаар мэдлэг боловсролоо нэмэгдүүлэх боломжтой. За би 2022 оноос дотор байрны багшаар ажилласан. За манай дотор байр нь 2016 онд ашиглалтанд орсон. Энэ хичээлийн жилд 82 өрхийн 120 хүүхдэд үйл ажиллагаа явуулж байгаа. Малчин өрхийн 112 сурагч, Гэдийн заставын 2 сурагч, Завхан аймгаас шилжин суралцж байгаа 2 сурагч, Цагаан Ува сумын 3 сурагчтай энэ хичээлийн жилд байгаа. Манай дотор байр нь 2 багш 9 ажилтнтай. За 2024 оны 2 сараас нэг багшийн орон тоогоо нэмэгдүүлж ажиллаж байгаа. За 2 багш маань эрэгтэй болон эмэгтэйгээ тус тусад нь хариуцсан ажилтдаг. За манай сурагчид 1-12 дугаар анги хүртэл байранда амьдардаг. За 12 дугаар ангиа төгссөн сурагчдынхаа тоогоор эрэгчлийнхээ хүүхдийн өргөдлийг авдаг байгаа. За манай байрны давуу тал онцлог гэх юм бол нийтийн халаалтанд холбогдсон цэвэр усны шугамд холбогдсон байгаа. Мөн боловсон найл ариун цэврийн өрөөтэй 2024 оны сумын төсвийн хөрөнгө оруулалтаар 5 сая төгрөгийн өртөгтэй 10 ширхэг камерчлуулттай болсон байгаа. Мөн боловсрол шинжилгээ хааны яамны захиалгаар интернет суурилуулсан байгаа. За энэ интернетээр манай хүүхдүүд цахим хичээл болон тэл хичээлээ сургуулийн танхимд орж хийдэг байгаа. Дотор байрбал хөдөөгийн малчтын хүүхдүүдийн хоёр дахь гэрн. Тиймээс хүүхдүүдийг яг л гэртээ байгаа мэт тухтай чөлөөтэй сурч мэдэх орчныг нь бүрдүүлсэн байх ёстой. Дашбалбар сумын ерөнхий боловсролын сургуулийн дотор байрны хүүхдүүд тийм л орчинд амьдарч сурч боловсрч чадж байна.
За тус сургуулийн спорт залны байрлал 2016 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдаж ашиглалтанд орсон. Стандарт шаардлага хангасан спорт залтай болсноор хүүхэд багчуудын бие бэлтрийг хөгжүүлэх дасгал сургуулилт, бие тамирын хичээлийн арга зүй сайжирсан байна. За ингээд энэ залтай болсноор бол манай бие тамирын хоёр багш өөрийн одоо сургалтын үйл ажиллагааг дэмжих хүрээнд дугуйлангуудыг хишээлүүлдэг. За дугуйланг хишээлүүлснээр хүүхдүүд маань аймаг болон бүс олон улсын хэмжээнд амжилт гаргаад байр эзлээд ингээд одоо дуулан өрдөнгөө харуулж байгаа. За сүүлийн одоо амжилт гэвэл өнгөрсөн жилийн жудо бүхийн улсын аваргад бол нийт 3 сөрөгч медальт баяр эзэлсэн. За ингээд ширээний теннисний тэмцээнд мөн улсын хэмжээнд аварга шалгарах тэмцээнээс 2 хүүхэд медальт баяр эзэлсэн. Энэ бол энэ сургалтын орчин, тоотой орчмын өрсөлд бүрдүүлсэн. За чөлөө цагаа бас спортын хөгжүүлэхэд хувь нэмэр оруулж байгаа юм байна. 2023 онд жудо бүхийн дугуйлан хичээллэж олон амжилтыг гаргаад байна. Сум орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар жудо бүхийн гол хэрэгслийн нэг болох дивжээ буюу 72-с ширхэг татамиг авснаар бүхийн дугуйлан хичээлэхэд орчин нөхцөл сайжирсан төдийгүй сумда аймаг болоод сумдын бүсийн тэмцээн уралдааны хүлэн авах боломжтой болоод байгаа юм а. 2023-аас 2024 оны хичээлийн жилд багшийн хэрэгцээний судалгаагаар бага ангийн багш, байгалийн ухааны багш, физик, хийм, зураг технологийн мэрэгчлийн багш дутагдaltaй байгаа юм. Гэхдээ зарим мэрэгчлийн багш нарыг гэрээ байгуулан авч ажилуулж байгаа. Яг өнөөдрийн байдлаар бол мэрэгчлийн 2 багш дутагдaltaй байна. За, хичээлийн жилийн эхлэхэд манайх мэрэгчлийн 8 багшийн дутагдaltaй байсан. Үүнд бол бага ангийн багш, байгалийн ухааны, физик, хийм, багш, зураг зүй технологи багш, англи хэлний багшны мэрэгчлийн дутагдaltaй байсан. За өнөөдөр бид багшийн хэрэг судалгаанд дутагдaltaй байгаа багшийг сонгон шалгуулт авч мэрэгжлийн багшийг одоо бүрэн хангаж ажиллахад онцгой анхаарч байгаа. За мэрэгжлийн багшийн дутагдaltaй бол өнөөдөр одоо 2 оронтой дутагдaltaй. Бусад мэрэгжлийн багшийг бол одоо сонгон шалгуулалтын журмын дагуу Алс аймаг хот бусад аймагаас ингээд ирээд зорин ирээд манай дээр ажиллаж байна. За мөн тэтгэврийн одоо 2 багшийг бас ажилуулж байгаа. Сургуультай олон жил бага ангийн багш, бага сургуулийн сургалтын менежерээр ажиллаж байсан байгальмаа багш хэдийгээр өндөр насны тэтгэвртэй гарсан ч гэлээ бага ангийн багш дутагдaltaй байгаа учраас одоо ч багшлсаар байна. За сүүлийн жилүүдэд боловсролын байгууллагад нэн хүндрэлтэй байгаа нэг асуудал бол багшийн одоо мэрэгжлийг сонгох багш боловсон хүчин дутагдaltaй байгаа. Энэ асуудал бол бас нэлээд хүндрэлтэй байгаа. Ялангуяа хөдөө орон нутагт бол маш олон одоо багш дутагдaltaй өндөр насны тэтгэврт гарсан багш ажиллаж байна. Тэгээ энэ үүний нэг адилаар миний хувьд бас ингэж ажиллаж байгаа. За тэгтээ сүүлийн үед бол бас боловсролын яамны хүрээнд ч одоо бодлогын төвшөнд ч одоо хөдөө орон нутагт ажиллаж байгаа багш нарын асуудлыг бас нэлээд одоо авч үзэж байгаа. Иймд одоо бас залуу боловсон хүчин хөдөө ирж ажиллах бас нэлээд бас сонирхолтой болж явах шиг байна. Өнгөрсөн жил манай сургуульд одоо 2 багш одоо өөр аймагаас одоо шилжин ирж ажиллаж байгаад нь бид нар бас их талархалтай байдаг. А гэхдээ одоо бас багагийн багшийн хувьд бол бас нилээд одоо ажилдаа дур сонирхолтой, хөөгдтэй, их одоо хайртай, ойр дотн ажилдаг ийм хүн байх ёстой. Тэгтээ багш мэрэгжлийг одоо сонгоод одоо үнэн сэтгэлээсээ өөрийнхөө одоо зүрх сэтгэлээсээ ажиллах юм бол энэ бас сайхан ажил шүү. Тэгээд залуучууд та бүхнийгээ бас багагийн багшаар ирж ажиллаарэ. Ялангуяа хөдөө орон нутагт боломж олон байгаа шүү гэж та бүхэндээ хэлэх байна. За манай сумын хувьд бол улсын тэргүүний сум. А энэ ч үднээсээ бид нар одоо хөдөө орон нутагт ажиллах одоо энэ боловсон хүчнийг дэмжих зорилгоор одоо нэгдсэн одоо халаалттай, нэгдсэн одоо сэвэр бохир устай ийм орон сууцыг бол одоо нэгдүгээрт одоо тавьж байгаа. Эндээ бол одоо багш эмчгээд одоо энэ хүмүүсийг одоо тавьж ё тэндэ байлгахаар одоо ингэж гэрээ хийж ажиллаулж байгаа. Энэ бол хам багш ажиллах хамгийн одоо таатай орчин байна. А хоёрдугаарт бол манай одоо сумын хувьд бол одоо сургуулийн хувьд бол одоо орчин нөхцөл бол бас гайгүй. Хүүхдүүдийн хөгжүүлэх одоо биеийн тамирын зал юмны хувьд бол одоо боломжтой. Тэгэхээр одоо манай сургуульд бол бага сургууль нь тусдаа гарсан ийм одоо нөхцөл бол бас боломж юм байгаа. Тэгээд ирж ажиллах бас боломж байгаа шүү.
Тус сургуулийн хамт олон Ахмад удирдлаг багш ажилтны нарынхаа бүтээсэн амжилтыг ахиулах, сум сургуулийнхаа нэрийг гаргасан олон шав нарыг төрүүлэх, хойч ирээдүйнхээ боловсрол хөгжилд онцлон анхаарч, сүүлийн жилүүдэд аймаг улсын олимпиадад математик, технологи, нийгмийн ухаан түүх гэсэн төрлүүдээр амжилтыг үзүүлж байна. Хорингуруас 24 оны хичээлийн жилд манай сургууль бол 12 бүлгийн 332 сурагч. За ингээд 18 төрлийн судлагтхуунаар 20 мэрэгжлийн одоо багштайгаар нэг ээлжээр бол хичээл сурвалтынхаа үйл ажиллагааг явуулж байна. За 2 дугаар ээлжиндээ бол манай сургууль бол сурагчдынхаа хоцрогдлыг арилгах сонгон, за мөн одоо хүн болох багаасаа төслийн одоо дугуйлан сэргэцгийг одоо хичээллүүлдэг. За төсөлд бол 5 төрлийн дугуйлан сэргэцгийг бол сурагчдын одоо АВС чадварыг хөгжүүлэх чиглэлээр бол амжилттай одоо хэрэгжүүлж байна. Даш Балбар сумын сургуульд багшийн хэрэгцээт судалгаагаар багангийн багш, байгалийн ухааны багш, математикийн багш дутагдталтай байгаа гэж гарсан. Мөн хоол зөөч, сэтгэл зүйчийн оронтойг аймгийн боловсрол шинжилгээ ухааны газараас баталсны дагуу дээрх мэрэгжлийн албан тушаалтан хэрэгцээтэй шаардлагатай байгаа гэлээ. Суманд одоо эрдэттэй байгаа мэрэгжлэр ажиллах хүсэлтэй сонирхолтой багш нар бас байдаг. Боловсролын ерөнхий хуульд маань багшийн нийгмийн асуултыг дэмжих олон одоо заалтууд тусгагдсан. За түүний нэг нь одоо хөдөө орон нутгад ажиллаж байгаа багшийг 5 жил тутам тэтгэмж амтдаг байсан бол 3 жил тутам тэтгэмж авах. За мөн 2024 оны 4 сарын 1-ээс эхлээд хэрэгжиж байгаа үндсэн салингийн орон нутгад ажиллаж байгаа багшийг одоо багш ажилтныг үндсэн салингийн 40% нэмэгдэл олгохоор одоо тусгасан нь бас багшаар ажиллах, багшийн ажлыг хийх, за сумандаа доктортой суурьшилтад ажиллах энэ одоо хөшүүрэг болж байгаа гэж харж байгаа. Даш Балбар сум энэ жилийн төрийн албан агчдыг дэмжих жил болгосон. Энэхүү зорилттой жилийнхээ хүрээнд тус сумыг зорин ирсэн багш нараа дэмжиж 2024 оны 6 дугаар сард ашиглалтанд орох орон сууцанд 3 багшийгаа орон байраар хангахаар төлөвлөжээ. Энэхүү орон сууц хөтөлбөрт Захуу аймгаас гэр бүлээрээ ирсэн залуу багш, мөн Дархуул аймгаас ирсэн газар зүйн багш, Дорнод аймгаас ирсэн математикийн багш нар орон сууцаар хангагдана. За 2023 онд Монгол Улсын боловсролын сургуулийн математик байгалийн ухааны газар зүйн багш мэрэгчлэр төгссөн залуу багш байгаа. За тэгээ би өөрөө төрсөн нутаг маань болохоор Дархуул аймгийн Дархан сум юм. Тэгээд алс хол Дорнод нутгийн Даш Балбар суманд ирж ажиллаж байгаатай тун таатай байна. Тэгээд яагаад би сум орон нутгийг зорьсон бэ гэхээр одоо хотын их төвлөрөл байна. Одоо стресстэй ажил байна. Би өөрөө хөдөө орон нутгийг маш их дуртай. Ялангуяа Бурайзан олныг сонирхох зорилгоор Даш Балбар сумыг зорж ирсэн. Одоогоор ажлын гараа эхлүүлээ байж байна. Манай сургуулийн одоо Монгол Улсын боловсролын сургуулийн зар дээр болохоор Дорнод аймгийн Даш Балбар сум газар зүйн багш авах санал тавьсан болохоор тэгээд ахаас гадна өөрөө орон сууцаар хангах боломжтой болзол тавьсан болохоор тэр шаардлага нь надад одоо таалагдсан болохоор би сонгож зорж ирсэн Даш Балбар сумыг. За одоогоор энэ багш нарын дотор байранд төр байрлаж байгаа. Одоо энэ ирэх 2024 оны энэ оны хавар ашиглалтанд орох
одоо нөгөө төрийн албаа гэх тийм орон сууцанд орох эрхээ ангасан байгаа. Сумын засаг дарга Яндан Жанцын болон сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн дэмжлэгтэйгээр сумын төсвийн хөрөнгөөр дутагдaltaй байгаа болгосон хүчинг дэмжих зорилгоор Сүхбаатар аймгаас зорж ирж 3 дахь жилдээ ажиллаж байгаа баг ангийн багшийг 2 өрөө орон сууцтай болгожээ. 2009 онд төмөн зөвхөн сумын дарамжлал төгсөөд 2009 оныхоо намрын Дорнтой аймгийн Дорнтой сургуулийг 4 жил суралцаад 2013 оны хаврт төгссөн байгаа. За төгсөөд багийн багш мөрчлөөр төгсөөд. Төгсөөд ажлын гараараа төмөн зөвхөн сумаас эхэлсэн. 4 жил 3 жил гарна ажиллаад Сүхбаатар аймгийнхаа төвд 2 дугаар сургуульд нэг жил ажиллаад тэгээд ер нь бол нөгөө өөрөө хүсгэм бол хаач ажиллах боломжтой. Тэгээд хөрөхөд надад бол хөдөө орон нутгийн илүү боломжтой юм шиг санагдсан. Яагаад гэвэл нөгөө аав ээж маань хөдөө байдаг учраас аймгийн төвдөр болохоор бас надад амьдрах тийм ээ бас нөөс болцог түрээс юм байр байна. Үгүй бол нөгөө эсхийг эртэй байна. Тэгэхээр нөгөө хүүхдүүд маань багш мэржил хийх чинь нөгөө ачаал ихтэй. Тэгэхээр хүүхдүүдээ яах вэ гэж бас бодолцоо. Тэгээд юу зарын дагуу холбогдоод одоо энэ сургууль даш балбарын сургуулийнхаа сургалтын менежтэй холбогдоод байраар хандъя. Хийж ажиллаач. Тэгээд энд би чи 21 оны 9 сард 8 сард ирж анх эндээс энд ажиллаж эхэлсэн. Одоо 3 дахь жилдээ хөшлөж байна. Ер нь бол хөдөө одоо нөгөө төв газар гэхээс илүү хөдөө орон нутг бол илүү их боломжтой байгаа шүү дээ. Жишээлхиимэл одоо миний хувьд гэх юм бол одоо миний дутагдaltaй тийм ээ одоо надад шаардлагатай юу дутуу байна тэр болныг одоо би ингээд сургуулийнхаа удирдлагуудтай мөн ажлын хамт олонтойгоо ингээд ярилцаа шийдэх боломжтой байгаад ахгүй төв газар гэх юм бол яг хөгжил нь арай илүү баха л да. Гэхдээ амьдрах боломжийн хувьд бол бас л нэг аюу хөрсөлтөөн дүндэл явж амьдрэх шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол надад хөдөө оронт илүү боломжтой санагдаад тэгээд дээрэс нь амьдрах орон байраар ингээд хангаж өгч байгаа. Тэгээд бас нөгөө илүү нөгөө их бага цагт их зүйлийг амжуулах боломжтой юм шиг санагдаа. Тэгээд ажиллах нь бол тий ажил нь ойрхон. Тэгээд нөгөө сум орнотгийн хүмүүсээ бүгдийг таньдаг болохоор бас нөгөө ар гэртээ санаа зовх зүйл нь бага. Тэгээ ажиллаа ингээд хурдан зохицуулж бүтээх боломжтой. Тэр бол одоо залуучуудтай тий уугийн залуучуудтай хандаж хэлэхэд ялангуяа наттай ижилхэн адилхан мэрэгчлэлтэй тий багш мэрэгчлэлтэй хүмүүс хандаж хэлэхэд бол хөдөө орон нутг нь бол илүү боломж нь бол илүү харагдаж байгаа шүү. Орчин үеийн одоо юу байж болох тий бүхий л нөөц боломж нь хаана байна? Бүгд л хөдөө орон нутгад яг хот гадраас хэлээгүй ялгаагүй байгаа болохоор хөдөө орон нутгийн залуучууд маань зориорой. Мэдээлэл, соёл, янз бүрийн хоцрогдно гэсэн юм. Хоцрогдно гэсэн үг ойлголт байхгүй. Өөрөө хүсэх юм бол одоо нөгөө ажлын байран дээр хөгжиж болж гэн өөр одоо гадаад онлайн гэдэг зүйл интернет гэдэг юм бол одоо бүх юм холбож өгөөд байна шүү тийм ээ. Тэгэхээр тэр маань одоо хаанч газар альч газар нээлттэй байгаа болохоор тий өөрийгөө ингээд ажиллаад хөгжүүлэх юм бол хөдөө орон нутг бол ажиллах хэлбэр боломжтой шүү. Тус сургууль багш нарынхаа нийгмийн асуудлыг дэмжих чиглэлээр Алс Хоолын аймаг хотоос зорин ирсэн багш ажилчдаа гэр бүлд нь дэмжлэг болгож туслах ажгуугаас өвлийн ичиг нөхч тусалдаг байна. Манай малжуулах хөтөлбөрийг 1990 оноос эхлээд туслах ажгуутай болсон байдаг. Ингээд малжуулах хөтөлбөрийг 2007 оноос хэрэгжүүлж эхэлсэн. За нийт бол 50 гаруй багш ажилтан малжуулах хөтөлбөрт хамрагдаад байна. За 540 гаруй малжуулах одоо эргэлтийн хөрөнгө олж бас малжуулахад оролцсон байна. Тэгээд энэ одоо зорин ирсэн багш ажилчдыгаа бас бид нар малжуулах хөтөлбөрт бас хамруулж байгаа. Даш Балбар сумын ерөнхий боловсролын сургууль нь Дорнотой аймгийн нутгийн ирээдүйн хөтөлбөрөөр баг ангийн багшийн 2 дугаар курсын нэг оюутан сумын хүний хөгжил хөтөлбөрийн оюутны сургалтын дэмжлэгээр эрэлттэй байгаа мэрэгчлэр суралцж буй баг ангийн 3 багш Монгол улсын боловсролын их сургуулийн ПИЦ-ийн багш хоолцож мэрэгчлэр сурч байгаа 2 оюутан гээд нийтдээ 5 оюутантай гэрээ байгуулан дэмжин суралцуулж байна.
Даш балбар сумын удирдлагууд сургууль цэцэрлэгийн бүс байгуулж, түүн дотроо хүүхдэд ээлтэй орчин бүрдүүлж, хүүхдүүдийн сурч, боловсрох, анги танхимын тогтцолд халаалт дулааны асуудлыг шийдэж, цаашдаа цэцэрлэгт хүрээлэн бүхий ногоон байгууламжийг бий болгохоор зорилго тавь ажиллаж байгаа юм аа. Тухайлбал хичээлийн хоёр байрны бүх өрөө танхим, дотор байрны хүүхэд хөгжлийн танхим, багшийн өрөө уцсгүй дотоод сүлжээг цоорлуулж, баг дунд ангийн суралцагчдын Pearson Education хөтөлбөр ахлахангийн мэдлээ цэгэмэн цахим сургалтыг хэрэгжүүлэх, багш ажилтны суралцагчид цахим орчиндох хичээл сургалтын үйл ажиллагааг тасралтгүй зохион байгуулж, үн төлбөргүй интернет ашиглах боломжоор хангагдаад байна.